Шөнө дундуур алхаж байна, шорон дунд төөрж байна, хараалдсан 12-оо би энд төгсөж байна. Зайсан ярмаг хороолол хамгийн гоё нь ботаник, орчлон шөнө үеийн би хамгийн секси нимпати. Өглөө хорооллоос ботаник, та нар ингэж чадахгүй. Гурав дахь тахианы амт аманд орцоо гардаггүй. Өлсөөд байвал байрнаас борцог, бацаанууд маань харамсахгүй. Бүр болохгүй бол KFC харуулах данч гаргахгүй. Базака углаа талбай дээр бандаг нортол футбол шаан. Эгийг бөмбөө цохино, багшийн машины цонхыг хашаан. Дөрвөн давхраас хүүхдүүд ойрлоно, хичээл олоо лал руу тэгэж дуусчаа хүслэгийнх рүү Мопстагийн жолон банд. Шөнө дундуур алхаж байна, шорон дунд төөрж байна, хараалдсан 12-оо би энд төгсөж байна. Зайсан ярмаг хороолол хамгийн гоё нь ботаник. Багш маань бид нарт таяа хийлнэ, таараад өрөөнд ирээрээ. Орохоосоо өмнө бэлчээд орно, бие бөсөө сэтгэлээ доошоо тонгоо бөсөө оцоо хоёр гараа ширээн дээр авах зодуураа авчаад багштайгаа буухаар жинэн. Хоолны цагаар очор дайрна, очор гэж бид мэдэхгүй. 1-0 рүү олуулаа орно, цэвэрлэгч хэлэхгүй. Хуйгаа баг цохиж амбаардна, тэрийг нь би мэдрэхгүй. Ингээд эмпатигаас төгслөө, гэрт эмээгийн хоол бэлэн. Шөнө дундуур алхаж байна, шорон дунд төөрж байна, хараалдсан 12-оо би энд төгсөж байна. Зайсан ярмаг хороолол хамгийн гоё нь ботаник, орчлон шөнө үеийн би хамгийн секси нимпати.